Өнөөдрийн мэнд хүргэе. Танхимын худалдаа аж үйлдвэрийн танхимын тухай хуулийн яг одоогийн хүчин төгөлдөр байгаа хууль дээр жаахан сууж одоогийн бас та хэдийн оруулж ирсэн хуулийн дүгнэлтийг нь үзэл баримтлал дээрх мэдээлэлтэй танилцъя. За, одоогийн хуулийнхаа нэгдүгээр зүйл дээрээ энэ хуулийн зорилт нь болохоор танхим болон төрийн бус байгууллага, иргэн аж ахуйн нэгжийн хоорондын харилцааг зохицуулахад оршиж байгаа ийм хууль байгаа юм байна. 3-ын 1-д нь болохоор аж ахуйн нэгж байгууллагуудаас худалдаа үйлдвэрлэл эрхлэхтэй холбогдсон нийтлэг эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах болон худалдаа үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор байгуулсан ашигын төлөө бус хуулийн этгээдийг. За, яг ийм байдлаар бол одоо манай худалдаа аж үйлдвэрийн танхим үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Яад ч юм танай байгууллагыг дандаа ашигын төлөө байгууллага гэж боддог байлаа. Яагаад тэгж байгаа юм бол? За, яг 2020 оноос хойш яг танай энэ одоогийн хүчин төгөлдөр хуулийн 3-ын 1-д заасан одоо өөрсдийнхөө гишүүн байгууллагуудын эрх ашигыг хамгаална гэж байгаа энэ дээр яг юу хийсэн айгүй тодорхой яг танхимаас ирсэн хүн хариулаад өгөөч. Яагаад ингэж асууж байгаа юм бэ гэхээр сая энэ 7 хоногт Хүмүүнлэгийн сургуулийн оюутнуудтай уулзсан. За, тэгээ уулзсан юу гэж гэсэн нэг залуухан эрэгтэй хүүхэд асууж байгаа юм л даа. Тэр ингээ юм болгонд оролцох юм аа. Янз бүрийн хууль эдэр гаргахаа больчихооч. Шаардлагатай биш бол ер нь хуульчилж яах гээд. Тэгэхээр танай энэ одоогийн хуулийн зорилтыг уншихаар энэ хууль байсан байгаагүй аж ахуйн нэгжүүд нэгдээд өөрсдөө дундаасаа аль нэг хүний томилоод төрийн байгууллагад мэдээллийг хүргээд эрх ашгаа хамгаалчих юм шүү. Тэр энэ хууль байх үндсэн шалтгаан нь яг юу юм бэ гэдгийг хэлээд өгөөч. Танхимынхан өөрсдөө хариулвал их зүгээр гэж бодож байна. За, одоогийн хууль дээр нь бас 50-аас доошгүй аж ахуйн нэгжүүд нэгдээд танхим байгуулж болох зохицуулалт ч угаасаа байдаг юм байна. Эдийн засгийн байнгын хороон дээр орж ирэхэд гишүүд яагаад 50 гэсэн тоог авсан юм бэ гэдээ асуугаадсан. Тэгээ ухаад үзэнгүүт энэ чинь одоогийн хуулийн зохицуулалт ч юм. Энэ хууль 1995 онд батлагдсан хууль боловч яг энэ 50 аж ахуйн нэгж гэдэг чинь 2002 оны 7 сарын 4-ний өдөр орсон өөрчлөлтөөр орж ирсэн юм байна. За, тэгтэл одоо өнөөдөр 2026 онд орж ирж байхдаа дахиад 50 аж ахуйн нэгж гэдэг энэ тоо чинь өөрчлөгдөхгүй байна. Яа тэгж байгаа юм бол 2002 онд Монгол улс 2.5 сая хүнтэй байсан юм байна. Аж ахуйн нэгжийн тоо нь 29 мянга байж. За, одоогийн статистик харах юм бол 2025 оны байдлаар л 3.5 сая гарan явцсан хүн амтай. Яг идэвхтэй бүртгэлтэй үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж нь 115 мянга буюу 4 дахин өссөн ба шүү дээ. Тэгэхээр энэ 50 гэсэн тоон дээрээ ядаж ажиллаад тэгвэл 4 өссөн юм бол өнөөдөр 2026 он 200 аж ахуйн нэгж нэгджээж танхим байгуулах ёстой юм байна гэж ядаж суурь тооцоолоо харах ёстой байсан юм шүү. Нэг тийм дутуу юм шиг санагдаад байгаа учраас бас энэ хууль байх зайлшгүй шаардлагыг ойлгомоор байгаа учраас хариулт хүсэж байна. За, ажлын хэсэг хариулах уу? Танхимынхан хариулъя. Эхлээд. Дөрөв номерын микрофон. За, худалдаа аж үйлдвэрийн танхим бол одоо бизнес эрхлэгчдийн эрх ашгийг хамгаална гэдэг одоо одоогийн байгаа хууль дээр бол заагдсан байгаа. А гэхдээ энэ дээр бол одоо нэг аж ахуйн нэгжийн эрх ашгийг хамгаална гэхээсээ илүүтэйгээр бизнесийн орчны нийтлэг эрх ашгийг хамгаалах үүднээсээ өнөөдөр бол бид бүхэн одоо бизнесийн орчны судалгаа, хүн суртлын индекс гээд олон төрлийн судалгаанууд явагдаж байгаа. Судалгааны үр дүндээс хамаарад асуудлуудыг нь одоо холбогдох төрийн байгууллагуудад нь одоо зөвлөмж маягаар үйл ажиллагаа сайжруулаа гэсэн энэ чиглэлээр ингэж оролцож байгаа. За, мөн бол бизнесийн одоо эрх ашгийг хамгаалах чиглэлээр бол энэ явагдаж байгаа хууль санаачлагдсан хуулиудын хэлэлцүүлэг дээр бол одоо оролцоог нь хангаж одоо нэгдсэн дуу хоолой маягаар өмгөөллийн бодлогын өмгөөллийн чиглэлийн үйл ажиллагаагаар л ингэж хамгаалж явж байгаа. Одоогийн байгаа энэ хууль эрх зүйн хүрээнд бол. За, Энхтүвшин гишүүн нэмж хариулъя. Уян гишүүний асуултанд хариулъя. 50 дээр нэмэх гэдэг санаачлага болохоор ер нь бол энэ яг 50 л одоо нийлээд шууд хаалттай байж байгаа нэг газар хуралдаал байгуулчихна гэсэн үг биш. Энэ салбарын танхим байгуулж санаачлага гаргахын тулд эхлээд ядаж 50 аж ахуйн нэгжүүд нийлээд за бид нар нэг ийм санаачлага байна. Энэ салбар дээр одоо танхимын удирдах зөвлөлөөс баталсан яг энэ ангилал одоо энэ салбарын танхим дээр бид нар энэ танхим байгуулах ийм саналтай байна. Тэгээ энийг одоо. хэрэгжүүлээч, энэ дээр одоо аж ахуйн нэгжүүдийг бас оролцох бололцоог боломжийг хангаач гэдэг байдлаар асуудал хандах юм. Тэгэхээр энэ нь өөрөө танхимын зүгээс бол яг энэ одоо санал санаачилгыг хэрэгжүүлэх үүднээс анхны тэр танхимын хурлыг хуралдуулахын тулд илүү тэр төлөөлөх чадварыг хангахын тулд бусад одоо жишээл аж ахуйн нэгжид тухайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд мэдээлэл хүргэх энэ чиглэлээр ажиллах юм. Зарим салбарын хувьд бол нэмээд. За, 1 минут сунгая. Зарим салбарын хувьд бол бас яг салбарын аж ахуйн нэгжүүд нь 50 хүрэхгүй бас аж ахуйн нэгжүүд байгаа. Тухайлбал одоо банкны салбар ч гэдэг юм уу, одоо харилцаа холбооны зарим салбарууд ч гэдэг юм уу, гэх мэтлэн ингээд энэ салбаруудын хувьд бол бас яг хэрвээ 50-д хүрэхгүй одоо бас салбарууд байдаг учраас энэ салбарууд хүрэхгүй бол олонхын төлөөлөл нь одоо хуралдаад одоо энэ асуудлаа бид нар энэ салбар дундаа ийм холбоо байгуулъя. Эсвэл байгуулсан тэр холбоонууд нь энэ хуулийн дагуу салбар танхимын чиг үүргийг бид нар авчээ. Та нар битгий одоо танхимын зүгээс бол давхар одоо энэ юу салбарын танхим байгуулахгүй гэдэг асуудлаараа ярилцаад тэгээд үйл ажиллагаануудаа явах бололцоотой. Тэгэхээр яг 50 гэдэг тоо нь хэдийгээр тухайн үед байсан ч гэсэн ер нь бол санаачлаг гаргах одоо аж ахуйн нэгжүүдийн тоо гэсэн байдлаар ойлгож байна. Одоо үйл ажиллагааны хувьд бол бас хуулиараа одоо энэ хувийн хэвшлийн нийтлэг эрх ашигыг илэрхийлж болох юм шүү гэдэг бас асуулт асуулаа. Тэгэхээр яг үнэндээ бол бодит байдал өнөөдрийн тоо харахад бол бид нар үнэхээр чадахгүй байгаа. Оюун гишүүн тодруулъя. За, 50 аж ахуйн нэгж дээр бол нэг ажиллаагүй л сонсогдоод байна. Хариулт нь бол яг тэгж л уншигдлаа. Тэгээ энэ дээр бол цаашдаа хэрвээ хэлэлцэх хэсэг нь дэмжигдээд явах юм бол яг бодитой юм суурь тоонууд хэрвээ 50 гэж бичиж байгаа бол яагаад 50 гэдгээ бүрэн гүйцэд хариулах хэрэгтэй. Яаж ч утсан 2002 оны тоо тухайн үеийн хүн амын тоо аж ахуйн нэгжийн тоо шал өөр байхад чинь 50-аар нь үргэлжлүүлэн орж ирэхийг бол ойлгохгүй байна. За, яг хийсэн ажлуудаа ярих гэхээр ерөөсөө ярихгүй байна. Яг хийсэн ажлуудаа тоочны яар гээд байхад ерөнхий хуулийг нь эхний хоёр өгүүлбэрээс нь ойлгож байгаа юмыг яриад байхаа болих хэрэгтэй байна. За, хуучнаар уул уурхай хүнд үйлдвэрийн дэд сайдаар ажиллаж байсан дотор нь газрын дарга гээд дотор нь ч гэсэндээ төрийн албан хаагчаар ажиллаж байсан хүний хувьд танхимаас хэзээ уул уурхайн салбарынхныг төлөөлөл болоод янз бүрийн албан бичиг хүсэлтүүд саналууд ирж ирсэн. 2021 оноос хойш эрс малмын тухай хуулийг сайжруулъя гээд ажиллуулж байхад хэдэн удаа танайхаас санал нь ирсэн. Орж ирж байгаагүй. Яг тэрийг нэг тоочны хариулах гээд үз үгүй бол бичгээр авъя. За, Энхтүвшин гишүүн. Оюун гишүүний санал хэлсэн санаатай бол санал нэг байна. Танхимын хувьд бол сайжруулах зүйл их байгаа. Өнөөдөр бол төгс төгөлдөр болцсон байсан бол бид нар хувийн хэвшлийн орон зай ийм байхгүй байсан. Тэгээд энэ хуулин дээр бас яг энэ одоо тухайн салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн салбарын олонхийг одоо хамруулж чаддаг энэ холбоодуудыг жишээлбэл энэ одоо танхим гэдэг энэ одоо үндэсний танхим бий болох энэ бүтцтэй одоо зэрэгцүүлж танхим байгуулахгүйгээр шууд хамтарч ажиллахаар ингээд заалтууд орцсон байгаа. Тэгэхээр энэ танхим дээр бүх аж ахуйн нэгжүүд нь танхим дээр орчдөг учраас төлөөлөх чадвар салбарын бодлого гаргах бололцоо байхгүй. Тэгэхээр танхимын дэргэд энэ салбарын бодлогын зөвлөлүүд гэдэг ажилладаг. Энэ бүтцүүдээрээ яахыг хичээдэг. Зарим нь бол хангалтгүй. Тэгэхээр одоо жишээлбэл бид нар уул уурхайн ассоциац гэдэг юм уу, аялал жуулчлалын мэргэжлийн холбоо, хүнс шидийн холбоо, барилгын ассоциац гэх мэтчилэнгээр гэдэг энэ олонхын төлөөлөл авсан холбоодуудтай бас яг энэ хууль гарсны дараа хамтарч ажиллах талаар бас ярилцсан байгаа. Тэгэхээр энэ хууль дээр бас энэтэй холбоотой зүйл заалт оруулсан байгаа учраас. За, Мэндээр Мандухай гишүүн асуулт асууя. За,.